Улсын хурлын дарга хэрхэн бөшөөдөө Монгол Улсын хурлын тухай хуулийн 8 дугаар зүйлийн 8.1-6 дахь заалт 28 дугаар зүйлийн 28.5 дахь хэсэг Монгол Улсын хурлын чуулганы хуралдаанаас нэгэн тухай хуулийн 26 дугаар зүйлийн 26.3, 26.5 дахь хэсэг заасныг тус тус үндэслэн жижиг дунд үйлдвэрлэлийн дэд орооны бүрэлдэхүүнд өөрчлөлт оруулах тухай асуудлыг үйлдвэрлэлийн бодлогын байнгын орооны 2020 оны 1-р сарын 20-ны өдрийн хуралдаанаар хэлэлцээд дараах санал төгөлтийг чуулганы нэгдсэн хуралдаанд танилцуулж байна. Монгол Улсын хурлын тухайн хуулийн 28 дугаар зүйлийн 28.5 дахь хэсэгт дэд орооны бүрэлдэхүүн зөвхөн харьяалах байнгын орооны гишүүд орох бөгөөд дэд орооны бүрэлдэхүүний тоон тухайн байнгын орооны гишүүдийн 2.1-ээс илүүгүй байна гэснийг баримтлан Улсын хурлын гишүүн Санкугийн Амбаатарыг жижиг дунд үйлдвэрлэлийн дэд орооны гишүүнээр батлах тухай Монгол Улсын хурлын тогтоолын төслийг үйлдвэрлэлийн бодлогын байнгын орооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх тэмцсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ жижиг дунд үйлдвэрлэлийн дэд орооны бүрэлдэхүүнд өөрчлөлт оруулах тухай асуудлаар үйлдвэрлэлийн бодлогын байнгын орооноос гаргасан санал төгнөлтийг хэлэлцэн шийдвэрлэж дэд орооны бүрэлдэхүүнд өөрчлөлт оруулах тухай Монгол Улсын хурлын тогтоолын төслийг баталж өгөхыг тавханаас хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.